Үнэхээр уйтгартай юм. Хараал идгэж хэдэн сургууль сольдог юм бэ? Миний бодлоор 11 байх. Тэр үнэхээр халуухан бас дэгжин юм. Йоо, юу вэ юугаа бодоод байгаа юм бэ, Элла? Новш гэж харцаа салгаж чадахгүй юм. Fuck. Чи яагаад над руу ширтээд байгаа юм? Нөө нөгөө Willow Creek Heights сургууль дээр ирлээ. Баяртай царайлгаа. Пүү сая намайг царайлгаа гэсэн үү? Гэхдээ ийм сонин охин зөндөө байдаг шүү дээ. Би ч буй да. Йоох, ичиж өгсөн юм бэ? Хүн харах сайхан царайтай чим шиг мартаж үз. Хүүш охин. Йоох, бас ямар лайн вэ? Яасан? Өөрөө шижиж ирсэн байгаа. Миний топ 3 банраас холдож үзээрэй. Pick me юу да, тэр топ 3 уба нартайгаа зайлж үз. Чамтай ярих цаг хугацаа надад алга. За, харчилтаагаараа чамайг зайлуулахаа мэдье, гайгүй. Өнөөдөр яачсан өдөр вэ гүлэг? Юутай чанг руугаа оръё дөө. Алина чимээгээ хүүхдүүдээ. Манай ангид хөөрхөн охин шилжиж ирсэн. Аливородер. Сайн уу? Элла байна. Тусалж дэмжээрэй, баярлалаа. Нөгөө сонин охин үү да? Чи алданны хажууд сууч. Сайн уу, хачин охин? Oh fuck. Нөгөө дажгүй дам шиг үү дээ. Чи сая намайг хачин гэсэн үү? Ялгаагүй юм бажиж. За, хүүхдүүдээ тарий да. Олден гэдэг юм байхдаа бодсноос ч их зантай юм. Сайн уу? Намайг Maria гэдэг. Hi. Чи үнэхээр цоглог охин юм аа. Гэхдээ хэн ч топ 1 Alden-ы өөдөөс том дуурч алаагүй. Миний хажууд байсан мал уу? Тийм дээ. Манай сургуульд царайтай 3 банд юм. Топ 3 банд. Гуруулаа манай ангид байдаг. Чи хараагүй юм уу? Өө, тийм үү. Анзаараагүй юм байна. Оо, баяртай girl. Маргааш уулзъя. Явж явж Олден топ 1 байгааш тэрнээс айн гэж бодсон юм байх та, царайнаас цаашгүй юм байж иж. За за, би ч явъя.